Их хэсэн тэгээс бүгдэл айлхан хитэрсэг юмнес бараг л хайлхна гэнсрууд нэг нэг дуудна ялхан заацаа чи бол үнэхэр халуухан халуухан залуухан галзуунаасан да охтуудын найрын түрүү даарсан да оройхон уулз заацаа ярьсан да фикрүүдээ сэрдхэн цайгаа байрсан дээр юби хот өди хүр гэдэг нь өөрөө гангим одоо ингэж бодход бидний баг нас дэндүү хангим миний маны билли ло бла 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 найзуудын дагсан чил ёстой сайн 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 ё хилий гэрснээ хаанж илхээлнэн жоохон сонс тэрэгч тэлэн трап фитэн шүлэг тэрлэн жихэн хааслаа гэж намаа хийлэн үгсэн хүмүүс үгэл шаахи битэндэ чирүүлч хоёр үг холбоч чадгүй мууга мэдгүй хэрүүлч нүдэ ухаад өхөд бэлэн мөнгө байна гэвэл жүндэж гэрлэн насны бүхсэнд гүзэл тэрлэн мөнгө бол түр зуур хинчил хэрлэн дайчгүй харагдах дэмдүү хичээхийн окто дэвлэхэд эсчүүдэ ичээхийн үнц булан бүрт архтай суучихийн ажилгүй залрууда хим тарах хичээхийн ёо би бол ин тим гэсэн яриага ойрх миний дөө чиний ирээдүү гарт гэдгийг ойлх миний дөө ёо би дин шаасан чүгэн хулаагүй хинч хинтэж адилхан зан тулаагүй